үйлдвэртэй танилцлаа. Таван толгой төлш компани эрх өвөл иргэдийн хэрэглэг шахмал түлшийг үйлдвэрлэж нөөцлж эхэлсэн байна. Ачаалал буурсан энэ цагийг ашиглаад засвар шинжилгээг ч бас хийгээр төлөвлөсөн байна. Тодруулах юм бол бутлагч техник болоод дамжлагын системийг битүү байртай болгох, орчны талбайг хатуу хүчлэлтэй болгох юм ингэснээр ажилчид илүү аюулгүй нөхцөлд ажиллах боломж бүрдэх юм а. Таван толгой төлш компани шахмал түлшний түүхий дэ бутлах явцад их хэмжээний тоос агаартагдж ойр орчинд бохирдол үүсгдэг. Иймээс бүх бутлуурыг битүү байртай болгох, цаашлаад нэгдсэн системтэй болох ажлыг хийнэ. Мөн дамжлагын шугамаас их хэмжээний тоосчлалт үйлдвэрийн орчинд гардаг байсан бол битүүмжлэхээр төлөвлөсөн байна. Тоос гарж байгаа энэ бүх шугамуудыг битүүлэх ажлууд бол хийгдэнэ. Яг энэ үйлдвэрт бол өөрийнх нь яг тийм юм байдгүй мэй л. Тийм учраас бол бид нэр бас энэ манай станцууд дээр байдаг энэ тоосны хамгаалтын яг тэр одоо загваруудыг ашиглаад эдний энэ шугамууд дээр бол битүүлэх тоосон зур босохгүй байх. За тэр нөгөө нэг усан хөшиг бий болох гэдэг юм уу те. Ийм ажлууд бол зуны саруудад үйлдвэрийн хувьд их хэмжээний шинжилэл хийх бол үйлдвэрлсэн бүтээгдэхүүнээ хадгалах, агуулах савны асуудал анхаарал татаж байна. Сар бүр 50,000 тонн шахмал түлш үйлдвэрлэлтээс гардаг. Борооны улиралд хадгалах сав нөөцийг нэмэгдүүлэхгүй бол хүндрэл их гарна. Өнөөдрийн байдлаар 52 сарвч 1,000 тонны багтаамжтай 4 агуулгад нөөцлөж байгаач дахин нэмэгдүүлэхээр ажиллаж байгааг хэлж байна. Цунчингаа бид энэ түлшийг бол тусгаалаа 25 кг-аар савлагдсан түлшүүдээ бол бид агуулах савнуудад хадгалсан. За өнгөрсөн жил бол бид тооны шуудаан тэгээд одоо гадаа хадгалсан. Тэрнтэй холбогдуулаад ус бороо тэг байгалийн үзэгдэлтэй бид бол бас тулгарсан тий. Тэгэхээр энэ жил бол бид 25 шуудагаа бол агуулах. За айлуудын одоо бас сарвч финт хадгалах энэ чиглэлээр хамтарч ажиллах юм саналуудыг бид хөргөж ажиллаа гэсэн юм. Тооцоотой ажиллаж байна. Нийслэлийнхэнтэйгээ яриад нөөцлөх хадгалах асуудлыг шийдэх бол одоо болохгүй нэ гэж. Яг тэгэл бид бас нэг 100 мянган тонныг энэ зундаа багтаагаад үйлдвэрлээд энэ тэнд нөөцлөж ёо байршуулч гэж ингэж бодож байгаа л доо. Тэхийн бол эрх хөвлийг даахад төшөөл хялбар болно. Налах төрөхт барьж байгаа шин шахмал түлшний үйлдвэр энэ оны 11-р сард ашиглалтанд орно. Налахын үйлдвэр ашиглалтанд орсноор эдний ачаалал эрс буурах юм а. Шинэ үйлдвэр стандартын дагуу бутлагч техникүүдийг битүүмжлэлтэй баригдаж байгаа. Ирэх жилийн өвөл 2 үйлдвэр нийслэлийн иргэдийн хэрэгцээг хангаж ажиллахаар төлөвлөж байна.